Өглөөний мэнд нөхцөл байдлын дараа 22 оны 10 дугаар сард бол онцгой одоо бит томилсон нь бол зөв арга хэмжээ байсан гэдгийг бол хүн бүхэн мэдэж байна. Сая энэ санхүү эдийн засгийн үзүүлэлтүүдийг харахчихсан орж байгаа орлогоос бол тодорхой харагдлаа. Ерөнхийдөө бол 1 тэрбум Америк долларын ямар ч нэг ашиг бол бүх талын санхүүгийн тооцоонууд гарсан гэд хэлж байна. Магадгүй энэ ч гэсэн сүүлийн өдрүүдэд валютын нөөц долларын ашиг багчсан буурахад нөлөөлж байгаа болов уу гэж би харж байна л да. Тэ онцгой байдал тогтоох үед энэ нүүрсний асуудал, санхүүгийн асуудал, төслүүдийн асуудал гэд нэлээд хүндрэлтэй асуудлууд байсан. За нүүрсийг хямдар борлуулж яасан гэж байна. А дутсан нүүрсний асуудал гэж байна. А тээвэрлэлт түүнээс олгож байгаа татвар сул байсан гэдэг нь одоо энэ татвар төлөлтөөс харагдж байна л да. 21 онд 29 тэрбум, 22 онд 97 тэрбум, одоо 23 оны 3 сарын байдлаар 76 тэрбум төгрөгийн компаниудын төлсөн татвар гэж энэ тээврийн компаниудын эхний 3 сард ийм байгаа юм чинь тэгвэл 23 оны хувьд энэ тээврийн компаниудын төлөх татвар илүү өндөр гарна гэж ойлгож болох 100 гаруй тэрбум төгрөгөөр нэгдүгээрт энэ байна. А хоёрдугаарт одоо энэ албан гадаадтай хийж байгаа нүүрсний үн ханшийг өндөр болгож байгаа юм чинь та бүхэн 2023 оны эцсийн байдлаар за яг энэ төсөвт орох Монгол банкны валютын нөөцөд нөлөөлөх энэ өөрөө эргээд мөнгөний бодлогод нөлөөлөх тал дээр ямар ашиг ямар тооцоо судалгаа харагдж байгаа эдийн засгийн үзүүлэлт талаас би нэг гамбат аргаас өсөй гэж бодож байна. Хоёрт энд нэг бусад асуудал гэдэг дээр байна л та шалтгаангүйгээр гэрээ байгуулаагүй компаниудыг хохироосон гэж байна. Энэ хохироосон компаниудаа буцаж гэрээ байгуулсан нь энд чинь ямар компаниуд байгаа манай дотоодын компаниуд уу гадны компаниуд уу төлбөрийн баталгаагүйгээр мөнгө шилжүүлдэг байсныг зогсоосон гэж байна. Тэгээ энэ дээр ямар болов нөгөө офтик гэрээнүүдийг ил болгоно гэж хэлсэн гэхдээ одоо жишээлбэл үлдсэн нэг асуудал байгаа гэдэг энд байна л та. Энэ гэрээтэй холбоотой нэг асуудлыг одоо үлдээгээд байгаа гэх юм. Тэгэхээр энэ ямар компанитай ямар төмөр замын асуудлаар одоо энэ гэрээ үлдсэн байгаа вэ? Энэ дээр бас нэг тодорхой хариулт өгөөч гэж хүсэж байна. За хоёр дахь зүйл нь би бас энхөө хэрэгшүүний хилээд байгаа та өмнө ч гэсэн саналаа илэрхийлж ийсэн. Амраа хэсгэлэн дараагаас асууя гэж бодож байна. Одоо яг бет буюу тэнд одоо онцгой дэглэм тогтоогоод 7 сар болж байна. 7 сарын хугацаанд энэ хилээд байгаа онцгой байдлын үед үүссэн нөхцөл байдлуудыг зарч залруулж ихэнх нь одоо арилгасан одоо ажил бол цэгцтэй хэвэн гормоор явж байгаа гэж хэвлэлийн баг хурлын үеэр Ганбатар хам мэдээлж ирсэн л дээ. Тэгээ одоо яагаад дахиад энэ бетиг онцгой дэглэмийг ингэж сунгаж үргэлжлүүлэх шаардлага нь юу байгаа юм бэ? Энгийн гормоор энэ Эрдэнэс тавталгаа компани ажиллаж ер нь чадахгүй байгаа юм уу? Болохгүй байгаа юм уу? Эсвэл хүний нөөц олдохгүй байгаа учраас сангийн яамны багаар очиод энд ажиллаад байгаа юм уу? Хяналт тавих газар нь сул байгаад байгаа юм уу? Уг нь Монголын хууль бол хууль байх ёстой. Хуулиа бариад явчихвал онцгой дэгдмийг 6 сар 7 сар энд тогтоогод аваа хэвэн боллоо. Тэгвэл одоо яг тэр арилжааны зах зээлийн гормоор нь энэ Эрдэнэс тавталгааг ажилуулод явчих боломж харагдахгүй байгаа юм уу? Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч, дараа нь тодруулж асууя гэж бодож байна. За, ажлын хэсгийн 2-р номер. За, оюун чим гүшүүний асуултанд хариулъя. Төрүүн бас танилцуулган дээр тодорхой хэлсэн байгаа. Энэ Эрдэнэс тавталгаа хувьцаат компанид үр эрх төлөөлөгч томилоод гарсан үр дүнг цаашид одоо жигдрүүлэх үйл ажиллагаанд хэвийн гормон дээр ажиллахад ч дагаж мөрдөгддөг тэр тогтолцоонд аваачих нь бол засгийн газрын энэ тэргуунд орж байгаа зорилго. Бидний зүгээс хоёр төвчөнд бол судалж өнгөрсөн хугацаанд гадаад болон дотоодын байгууллагуудтай ажиллаж байгаа. Нэгдүгüрт нь олон улсын хараатус аудитын байгууллагаар аудит хийлгэж өнгөрсөн цаг хугацаанд энэ уул уурхайн олборлолт, санхүүгийн үйл ажиллагаа, нүүрсний борлуулалтын үйл ажиллагаа зэрэг дээр нь иж бүрэн аудитын дүгнэлт гаргаулах нь бол нэгдэх том зорилго байгаа. За энэ ажил бол бидний хүссэнчлэн 6 сарын хугацаанд бол бүрэн хэрэгжиж амжилттай зүйл бас биш байна. Олон улсын төвшөнд нээлттэй тендер зарлаж хараатус компанийг оруулах, за тэр компани нь ажиллаж эдгээр бүх үйл ажиллагаанд нь нэгдсэн нэг дүгнэлт хийж гаргахад бол зайлшгүй цаг хугацаа орохоор болж байгаа. Тэр бидний төсөөллөөр бол энэ оны сүүл гэхэд энэ аудитын дүгнэлт гарах нэгдэх нөхцөлийг бүрдүүлیں۔ Хоёрдугаарт аудит хийгдсэний үндсэн дээрээс энэ байгууллагын удирдлага менежментийн багийг гадаадын болон дотоодын одоо хараатус багийг бүрдүүлж сонгон шалгаруулах нөхцөлөө бүрдүүлж авах зорилгын үндсэн дээр бол энийг сонгоё гэж. Хоёрдугаарт нь хэдийгээр засгийн газар 6 сарын хугацаанд энэ бүрэн эрх төлөөлөгчийг бүх талаар улс төрийн дэмжлэг үзүүлж ажилуулсан хэдий ч цаашдаа энийг үйл ажиллагааг жигдрүүлэх шаардлага болвол байна. Нэгдүгüрт Монгол талаас мэдээ засгийн газрын бодлого авч бол хоёрдугаарт нөгөө харилцагч талууд
тухайлбал бүгд найрамд хятад ард улстай энэ нүүрсний худалдаа эргэлт тээвэрлэлтийн зохицуултыг хийхэд өнөөдрийг хүртэл тулгамдж байгаа бүрэн шийдэгдэггүй асуудлуудыг нэг мөр шийдэх ийм зорилгыг бол агуулж байна. Цаа түрүүн асуулаа тээврээс олж байгаа орлого нэмэгдсэн байна. Бүрэн эрх төлөөлөгч томилогдохоос өмнөх бүх цаг хугацаанд ер нь нийт тээвэрлэлтийн бараг 90 орчим хувь нь бүгд найрамд хятад ард улсын нүүрсний худалдаа авдаг компаниудын өөрсдийн тээврээс хамааралтай татвар нь Монгол улсад бүрэн төлөгддөг байсан нөхцөлийг өнөөдөр Монголд бүрэн төлөгддөг болох нөхцөл рүү оруулж байгаа. Тэр энийг хоёр улс харилцан ойлголцож тохиролцсон үндсэн дээр хийгдэх нэг том ажил. За үүнийг дагаад бүгд найрамдах Монгол юу хятад улс Монгол улсын засгийн газар хооронд яригдж байгаа нэг чухал зүйл бол энэ нүүрсний борлуулалтын асуудлыг урт удаа хугацааны гэрээ хилцлийг хийх энэ арга замыг бол эрэлхийлэх зүйтэй. Үн тохирох биш. Жил болгон тогтмол хичнээн сая тонн нүүрсийг аль хэлийн бомтор худалдаж авах нөхцөлтэй бай гэдгээ бол харилцан тохиролцох нь бол нэг тэргүүний ажил. Үүнийг дагаад Монгол улсын энэ уул уурхайн компаниуд нь хөрөнгө оруулалтаа хийж ирэх жилүүдэд энэ нүүрсний экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр бодлого гаргаж ажиллахад бол хоёр дахь асуудал нь оршоод байгаа. Тэгэхээр эдгээр зүйлийг цэгцлэх зорилгоор бидний зүгээс энэ бүрэн эрх төлөөлөгчийн хугацааг сунгах саналыг дуусыг хуралд төвшүүлж байгаа юм аа. За тэгээ бусад санхүүгийн асуудал дээр ган бацаг хариулъя. За ажлын хэсгийн хуруу номер микрофон нэг. За оюунчин гишүүний асуултанд хариулъя. Яг бид яг 5 сарын хугацаанд 13 сая тонн нүүрс бид экспорт борлуулж чадсан. За одоо энэ оны 1-р өдөр бид 7.5 сая тонн нүүрс. За яг энэ ирчээрээ бид явах юм бол энэ онд 30 сая бид борлуулна. 30 сая тонн бид өнгөрсөн 22 онд 1.3 их найдварын татвар төлсөн. Одоо бид яг энэ ирчээрээ 30 сая тонн нүүрс борлуулах юм бол 2.7 их найдын бид татвар бол ер нь төлөх юм байна гэдэг ийм бол тооцоог бол гаргаад бол ажиллаж байгаа. Ер нь нөгөө талдаа бид бол эрдэнэс тавталгаа яг бүрэн хүчин чадлаараа ажиллаж байгаа. Сард нэг 2-2.5 сая тонн нүүрс борлуулад байхад тэгээд өдөрт нэг 800-аас 1000 машин нэг тээвэрт явуулаад байхад бол бид ямар нэг асуудал бол яваадах боломж юм байна гэдгээ сайн онцгойдаг нь тогтоосон 5 сар гаруй хугацаанд бид нотолж бол энэ дээрээ бол дүгнэлтэж харж байгаа гэдэг нь ирчээр ингээд явах. Нөгөө талдаа бид эрдэнэс тавталгаа компани 12-13 жилийн төвөгтэй компани. Ер нь голцоо сайн чанар нөгөө кокс нүүрс бол зарж ирсэн. За бид энийг сорчлохгүй гэдэг юм дээр бас энэ тал руугаа бодлогоо гаргаад үйл ажиллагаа чиглүүлээд ажиллаж байгаа. Энэ үрэндээ бид ер нь эрдэнэс тавталгаа компани цаашдах нь уулынх нь ажлын нөхцөл ч гэсэн сул кокс нүүрсийг бид зарахгүй бол бас уулын нөхцөл байдал хүндэрч байгаа. Нөгөө талдаа бид эрчим хүчний нүүрс бас борлуулах хэрэгтэй. Энэ хүрээндээ бид бирж дээр 200 мянган тонн эрчим хүчний нүүрсийг дуршилтаар арилцсан амжилттай болсон. Өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр сая 4 сарын 14-нд бид сул кокс нүүрсийг 32 мянгаг бас дуршилтын байдлаар арилцсан. Энэ бол амжилттай болсон. Тэгтэр бид энэ арилцаа ингээд амжилттай болсон учраас бид энэ бүтээгдэхүүнээ бол зарах бүрэн боломж байна. Бид цаашдаа сорчлохгүйгээр явах боломж бол байна гэдэг ийм дүгнэлтийг бол хийж байгаа. За таны дараагийн асуусан яг онцгой дэглэм тогтоох үед бол энэ компанид санхүүгийн үед бол бас үнэхээр асуудалтай өнөд бол байсан. За тендерт ялсан компани гэрээ байгуулах гэхдээ гэрээг нь байгуулдгүй. Байгуулахгүй байж ямар нэгэн шалтгаан гээд байгуулахгүй байж байгаа тэр тендерийг нөгөө хуулийн хугацааг нь өнгөрөөчдөг. Эннээс болоод нөгөө тендерт ялсан компани хохирдог. Ийм байдал жишээ нь одоо эрдэнэс тавталгаа компани даатгалын тендер байгаа шүү дээ. Даатгалын тендер дээр нь бод даатгал гэж компани ялчаад байгаа гэрээг нь байгуулахгүй зэрэгт хугацааг нь өнгөрөөцсөн. Тэнгүүт нөгөө хуучин даатгалын компани дээр одоо гэрээг нь үргэлжлүүлэхээс өөр аргагүй нөхцөл байдлаар оруулдаг. Тэгэхээр өөрөөр хэл өмнө байсан компани ирэх ашигын төлөө бас энэ компанид бодлого яваад ирсэн юмнууд байна л да. Тэгэхээр нэгэнт хууль заасан нам журмынхаа дагуу энэ сонгон шалгуулалтаа явуулдаг, гэрээгээ байгуулдаг, ил тод байх энэ дээр нь бол бид бол үйл ажиллагаа цацалруулаад явж байгаа. За дараагийн юм нь бол компаниуд дээр ингээд энэ компани эрдэнэс тавталгаа компани бол төрийнч компани. За энэ компанийг санхүүгийн хувьд эрсдэлд оруулах юм бол алхмууд бол явж ирсэн. Компанид гэрээ байгуулсан гол ямар нэгэн уурчлаа төлбөрийн баталгаагүйгээр санхүүжилтийг нь 70% нэтер олгодог. Тэгээд санхүүжилтийн нөхчөөд нөгөө мэдээж тендерт ялсан нэртэй компанины шууд гэрээ байгуулсан компани 70%-ийн уурчлаа өнө мөнгө авчих юм бол тэр бизнесийг нь тодорхой шүү дээ. Тэгэхээр хин нэгэн этгээд давуу байдал үүсгэдэг. Ийм нөхцөл байдал үүсээд байгаа учраас энэ бүгдийг нь бол залруулаад бол ингээд яваад байгаа гэдэг юм. За оптик гэрээтэй холбоотой бид ам нөхцөлтэй байсан гэрээнүүдийг ер нь бүгдийг нь
хугацааг нь дуусгах бол ийм бол бодлого барьсан. Нийтдээ яг онцгой дэгдэм тогтоох үед бол 178 борлуулалтын гэрээ байсан. Үүн дотроос ам нөхцөлтэй 133 гэрээ байсан. За бид энийг өнөөдрийн байдлаар 101 борлуулалтын гэрээнээс энэ хугацаанд болоогүй 133 ам нөхцөлтэй гэрээнээс 87 гэрээг нь бид нэл нөхцөл болгож өөрчилсөн. Хил нөхцлөөр буюу гэдэг нь бол биржийн үнээр зархаар бол ингэж бол хилцлээ гэдэг. Ингэж зарсан энэ хүрээндээ бид яг одоо үнийн хэлбэрээс хамард одоо. За энэ ч юмшэн нэмэлт асуулт асуу. За бүрэрх төлөөлөгчдийн хувьд бол энэ санхүүгийн асуудал дээр бол үнэхээр бас хяналт тогтоож ингээд барьж сайжруулж чадсан энэ зүйлтүүдээс харагдаж байна л да. Харин одоо нийгэмд ингээд хүлээлт үүсгээд байгаа нөгөө дутсан нөөцтэй янз янзын тоонууд хэлээл тэгээ энийгээ буцааж авч чадж байгаа мó үгүй мó эсвэл одоо зүгээр тэр хууль хүчний байгууллагад нь орхиж байгаа мó дутсан нөөцсөн дээр одоо яг хэдийн хэмжээний асуудал эргэж байгаа эргэж эндээс олж авсан зүйл байгаа юу? А хамгийн хоёр дахь гол зүйл нь төлбөрийг нүүрсээр төлдөг энэ гэрээ хэлцээрүүдийг эрс бууруулна гэж та бүхэн маань амлаж ирсэн. Одоо бол нэг томоохон хэмжээний нэг гэрээний үлдэгдэл байгаа гэж 4.3 сая тонн гэж байна тийм. Хугацаа нь 24 оны 12 сарын 31-нд дуусна гэж ярьж байна. Сая бас Улаанбаатар хотын нэг замын төгжрлийг бууруулах дэд бүстэй холбоотой зүйлийг бүгд найрамдах хятад ард устай хамтарч ажиллавал бас урдчлаад нүүрсээр гэрээ хийх тухай асуудал хэвлэлээр явагдсан. Яг ийм зүйл бас байгаа юу гэсэн хоёр зүйлд хариулт авъя. За ажлын хэсгийн 3 номер хариулъя. За 5 нэг орон нутгийн 5 толгой компанитай эднес 5 толгой компани хооронд нөгөө тусгай зөвшөөрөл талбаар хэтэрч олборлсон гэдэг ийм нэртэй тэр мөрөгцөг гэдгийг асуудал ерөнхийдөө 12 оноос эхэлж үүссэн юм байна лээ. Тэгэд энэ явсаар байгаад өнгөрсөн оны сая 2022 оны 12 сарын 27-нд эрдэнэс 5 толгой компани орон нутгийн 5 толгой компанитай шинийг бод эцсэн шийдсэн байгаа. Нийтдээ 258.9 мянган тонн үрсний төлбөр болох нийт 13.9 сая доллар уу 48 тэрбум төгрөг Эднес 5 толгой компани дансанд бол орон нутгийн 5 толгоос бүрэн шилжүүлээд энэ мөрөгцөг тойрсон энэ асуудал бол эцэлсэн байгаа. Тэгэхээр одоо бол энэ дээр дахиж энэ мөрөгцөд туцаа асуудлууд бол байхгүй байгаа. За нөгөө талдаа бид нүүрсээр төлбөр ер нь олборлтын ажил хийгээд хөрс суултын ажил хийгээл ажлынх нь төлбөртөө төлбөрийн мөнгөөр өгөхгүй нүүрсээр өгдөг байсан шүү дээ. За энэ дээр тэгээ бас үнийн хөнгөлт мөнгө. За дараад нь гүйцгээд хариулчаарай. Гэшүүд асуулт санал 2-1 явж байгаа шүү дээ. А Батмөр гүшин асуултаа